Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр Pro Server-ын хаалттай хөгжмөн дээр хэрхэн CD-н дээрх дуугаа хурдан түргэн хуулах вэ гэдэг зааварчилгаа өгөх гэж байна. За, ингэхийн тулд мэдээж та CD-гээ хөгжим рүүгээ хийнэ. За, CD-г уншаад, за, ийм тохиргоо гарч ирэх ёстой. За, энэ дээр мэдээж та маш хурдан хуулъя гэвэл энэ дээр дарна. За, энэ дээр автомат гэсэн байна. 128 чанарыг харуулж байна. За, хэрвээ та хурдан хуулахыг хүсвэл 128-аар хуулнаа. За, энэ rec гэсэн дээр дарах ёстой. За, энэ дээр rec fast гэсэн ийм улаан бичиг гараад таны дууг хуулж эхэллээ гэсэн үг. За, энэ бол маш хурдан хугацаанд хуулах ёстой. Бидний хийсэн CD 10 дуутай байна. Энийг маш хурдан хард руугаа хуулгаж буулгаж авах ёстой.